자, 로그인넷 connector гээд онлайн албаа шалгагч хөрвүүлэгчийг ашиглах талаар танилцуулъя. За, жишээ нь та ямар нэгэн Word-ийн документаасаа текстийг copy хийж аваад, тэгээд энэ талбарт бол paste хийж тавиад, за, control товч дарж аваад V товч дараад тавьчиж болно. За, ийм байдлаар энэ талбарт бол текстээ оруулж өгөөд, тэгээд энэний алдааг бол шалгахын тулд энэ ABC гэсэн төстэй алдаа шалгах төвчдөр дарна. За, тэгэхээр энд алдаа байх юм бол ийм улаанаар харуулна. За, энэ үгний хувьд бол алдаагүй үг байгаа учраас алгасах гэдэг ингээд алдааг шалгаж болно. За, энэ дээр цөөхөн хөтэй болохоор яасангүй. За, би энд алдаатай үгнүүд жишээ нь бичээд энийгээ бас шалгая. За, алдаагүй бас бичиж болно. За, иймэрхүү үгнүүдийг одоо шалгаад үзье. За, тэгэхээр энийг бол алгасан. За, энэ дээр энэ үгийг бол би жишээ нь алдааг засна гэх юм бол эндээс сонгоод засах. За, энэ үг санал болгож байгаа үгэн дотор үг байхгүй байх юм бол жишээ ингээд өөрөө засаад бичиж болно. За, ийм байдлаар бол алдааг засчиж болно. За, түүнийхээ дараагаар бол эндээс алдаа зассан текстээ бол хуулаад авчиж болно гэсэн үг. Тэгээ өөр хаа нэгтээ бол документ дотроо ч юм уу тавьж болно. За, би жишээ нь энэ дээр паст хийгээд харуулъя. За, ингэж алдаа шалгагчийг бол ашиглаж болно. За, мөн ар заагаад гэдэг үсгийг бол энд хөрвүүлэх бас боломжтой байж байгаа. За, чинь би энийг эхлээд хөрвүүлээд ийм арцгар арцаадаг болгочоод буцаагаад энийгээ бол энэ анси грил энэ код гэд хөрвүүлэгчээр хөрвүүлчихвэл. За, ийм байдлаар бол хөрвүүлэгчийг бас ашиглаж болох байгаа. За, юникодыг бас ингээд англи хэсгээр хөрвүүлээд англиар бичсэн зүйлийг бас грил рүү хөрвүүлэх боломжтой байж байгаа. За, энэ дээр бол бас тодорхой дүрмээр энийг хөрвүүлдэг болохоор зарим англиар бичсэнийг бол тэр чигээр нь хөрвүүлж чадахгүй байх тохиолдол гарна. За, тийм тохиолдолд бол дараа нь алдаа засах шаардлагатай. За, энэ дээр жишээ нь 61-ийг U-гээр орлуулад ийм алдаа бас хөрвүүлэгчэн дээр бол байгаа юм байна. За, тэгэхээр энийг бол дараа нь засагдчих бах. За, иймэрхүү байдлаар бол алдааг бол шалгаж засдаг хөрвүүлдэг ийм онлайн хэрэгсэл байгаа. Та хаанаас ч гэсэн интернетээр хандаад за энэ хэрэгслийг бол ашиглах боломжтой байж байгаа. Блог эмэн цигнэт конвертер гэдэг ийм хаягаар бичээд ороход бол орчноо.